Сайн байцгаана уу, эрхэм хүндэт үзэгчид ээ. Заран мэдээ сурталчилгаа сайны редакцийн зүгээс бэлтгэн хүргэдэг ээлжит нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар хүргэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн дугаараар та бүхэндээ зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан банк бус санхүүгийн байгууллагын талаарх мэдээллүүдийг хүргэх гэж байна. Хамгийн эхэнд танилцуулах банк бус санхүүгийн байгууллага Өсөх арваа банк бус санхүүгийн байгууллага. Өсөх арваа банк бус санхүүгийн байгууллага нь хашаа байшин, орон сууц, автомашин барьцаалан зээлийг олгож байна. За, зээлийг өдөртөн шийдвэрлэнэ. Утас 76 11 77 99 89 22 53 85. За, Их Санж компани мөн автомашин барьцаалан зээлийг олгож байна. Та автомашинаа унаад болон найдвартай битүү гаражид хадгалуулаад зээл авах боломжтой. Хаяг: Чингэлтэй дүүрэг 5 дугаар хороо 6 дугаар хороолол 12 дугаар байрны 1 тоот, утас 90 59 80 60 86 55 46 41. Алтан нохой авто ломбард мөн автомашин болон бүх төрлийн машин механизм барьцаалан зээл олгож байна. Хаяг: Баянзүрх дүүрэг 13 дугаар хороолол Халдвартын эмнэлгийн чанх ард, утас 99 99 89 55 99 99 90 50. За, Цоцгор авто ломбард мөн автомашин болон 99 11 дугаар барьцаалан зээл олгож байна. Зээлийн шимтгэлгүй. Холбоо барих утас 99 45 70 24 88 46 70 24. Дараагийн танилцуулах автоломбард маань Flora Star автоломбард байна. Flora Star автоломбард мөн автомашин барьцаалсан үнэлгээ өндөр, хурдан шуурхай зээл олгож байна. Хаяг: 1-р хороолол Саппоро хаан банкны хажуу талд ЦТ байр 401 тоот, утас 90 95 99 95 80 77 тэг 7 11. Амия банк бус санхүүгийн байгууллага нь автомашин болон үл хөдлөх хөрөнгө барьцаалан зээл олгож байна. Үл хөдлөх хөрөнгө 2.8-аас 3.5% хүүтэй, автомашин 3.8-аас 4.5% хүүтэйгээр зээлийг олгож байна. Хаяг: Сонгон хайрхан дүүрэг 1-р хороолол Солонго төв 2 давхарт, холбоо барих утас 88 тэг 8 70 тэг 4 88 тэг 8 77 90. За, дараагийн танилцуулах автоломбард маань бичиг баримт шаардахгүйгээр хурдан шуурхай автомашин барьцаалан зээлийг олгож байна. Мөн танд автомашин шинээр худалдан авахад тань мөнгө дутаж байвал урьдчилгаа 50-аас 60% төлөөд үлдэгдэл төлбөрийг нь зээлээр авах боломжтой. Хүү 3-аас 6%. Хаяг: Чингэлтэй дүүрэг 5 дугаар хороо Нарны тэтгэмийн эсрэг талд Бест центрийн 304 тоот. Утас 88 тэг 4 66 66 86 тэг 4 66 66. За, Тайхар ундраг банк бус санхүүгийн байгууллага нь автомашин барьцаалан 4% хүүтэй зээл олгож байна. Холбоо барих утас 99 10 72 58. Cash and Money автоломбард мөн автомашин барьцаалан зээл олгож байна. Автомашинаа унаад болон найдвартай битүү гаражид байршуулаад зээл авах боломжтой. Пүрүс 10, 11, 20, 30 машинуудыг үнэлгээ өндөр, хурдан шуурхай зээл олгож авч байна. Утас 70 тэг тэг 76 тэг тэг 98 80 97 тэг тэг 70 тэг тэг 75 тэг тэг 98 18 60 20. Jeep автоломбард мөн автомашин барьцаалан зээл олгож байна. Зээлийн шимтгэлгүй. Хүү 125-аас 4.5% хүүтэй. Хаяг: Американ дэнж 44-ийн 1-р байрны баруун хаалга. Утас 90 10 30 50 90 10 30 60 90 10 30 70. Max Finance автоломбард мөн автомашин барьцаалсан хурдан шуурхай үнэлгээ өндөр, шимтгэлгүй зээлийг олгож байна. Хаяг: Сансрын Колонк Ундран Плаза, утас 70 тэг тэг 11 78 95 24 78 78 88 11 91 тэг 9. Гүүд автоломбард мөн автомашин болон 99 11 дугаар барьцаалсан зээл олгож байна. Утас 99 тэг 9 88 81 80 80 44 44. Дэлгэрсүлт автоломбард нь автомашин барьцаалан зээлийг 20 минутанд шийдвэрлэж байна. Утас 88 75 33 37 88 тэг 5 34 29 70 тэг тэг 43 44. Баянтэгш автоломбард мөн 99 11 дугаар болон автомашин барьцаалсан зээлийг хурдан шуурхай олгож байна. Утас 96 63 63 41 70 тэг тэг 16 32 88 33 10 77. Ундрам автоломбард мөн автомашин барьцаалан зээл олгож байна. Бичиг баримт бүрдүүлэх шаардлагагүй. Хаяг: Баянгол дүүрэг Өргөө кино театрын замын урд Ундрам төв 203 тот, утас 88 тэг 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 8 12 99 15 55. Skyward Finance компани нь автомашин болон 99 11 дугаар барьцаалсан зээлийг олгож байна. Та автомашинаа унаад болон найдвартай битүү гаражид тавих боломжтой. Хүү 2.7-оос 3.5% хүүтэй үнэлгээ өндөр, хамгаалалттай. Утас 99 11 82 81 99 4 96 18. За, дараагийн танилцуулах банк бус санхүүгийн байгууллага нь United Capital банк бус санхүүгийн байгууллага байна. За, тус байгууллага маань орон сууц, хашаа байшин, автомашин болон 99 11 дугаар барьцаалсан зээлийг олгож байна. Зээлийн хүү 3-аас 4% хүүтэй, хугацаа 24 сар хүртэл авах боломжтой байна. Хурдан шуурхай үнэлгээ өндөр зээлийг олгож байна. Утас 86 86 тэг тэг 77 90 86 тэг тэг 77. Сайн чөлөө тулга компани автомашин барьцаалан 3-аас 5% хүүтэй хурдан шуурхай зээл олгож байна. Утас 77 тэг 7 87 57 91 91 87 57. Тайж Инвест авто ломбард мөн автомашин барьцаалан бүх төрлийн зээлийг олгож байна. Хаяг Чингэлтэй дүүрэг баруун сэлбийн гудамж Гандарис цогцолбор 1401 тод утас 80 07 8 8. Одоо та бүхэнд Даш Кредит банк бус санхүүгийн байгууллагыг танилцуулъя. Даш Кредит банк бус санхүүгийн байгууллага нь түргэн шуурхай, найдвартай, хамгийн хямд шимтгэлтэй зээлийг олгож байна. Lexus 570 болон Land 200 барьцаалсан зээл олгоно. Мөн бүгд найрамдах Хятад улс руу юаны мөнгөн гуйвуулах валют арилжаа хийнэ. Холбоо барих утас 70 12 44 44 99 18 19 5 99 23 12 22. За, дараагийн банк бус санхүүгийн байгууллага нь Арт Кредит банк бус санхүүгийн байгууллага байна. Арт Кредит банк бус санхүүгийн байгууллага нь бүх төрлийн зээлийг шуурхай олгоно. Лизингийн зээл 3-аас 3.8% хүүтэй, сургалтын төлбөрийн зээл 3-аас 3.5% хүүтэй, цалингийн зээл 2.5-аас 3%, бичил болон жижиг дунд бизнесийн зээл 3-аас 3.5%, шуурхай зээлийг 3.5-аас 4% хүүтэйгээр олгож байна. Утас 77 тэг 33 22 88 10 28 58 89 7 28 58. За, Бат авто ломбард мөн автомашин барьцаалан 5-аас 7% хүүтэй хурдан шуурхай зээл олгож байна. Автомашинаа унаад болон гараж тавих нөхцөлтэй. Хаяг Баянзүрх дүүрэг 16 дугаар хороо офицеруудын ордны аюулгүй тойргийн ард Хорог хотхоны үйлчилгээний төвийн 1-р давхарт 1 тод. Утас 88 28 61 91 88 28 82 89. За, дараагийн танилцуулах авто ломбард маань хамгийн хурдан шуурхай үйлчилгээг үзүүлж байна. Таны зээлийг 10 минутанд шийдвэрлэнэ. Та зөвхөн иргэний үнэмлэхтэйгээ ирэхэд болно. Хүү 3-аас 6% хүүтэй. Мөн та шинээр автомашин худалдан авахад тань мөнгө дутаж байвал 50% төлөөд үлдэгдэл мөнгөө манайхаас зээлээр авах боломжтой. Хаяг Хаан уул дүүрэг 19 дугаар хороолол АПУ-гийн хойно UB City зочид буудлын 303 тод утас 88 4 55 55 86 4 55 55. За, дараагийн авто ломбард маань бичиг баримт шаардахгүй хамгийн хурдан шуурхай үйлчилгээг мөн танд санал болгож байна. Зээлийн шимтгэлгүй автомашинаа унаад явах боломжтой. Хүү 3-аас 6% хүүтэй. Хаяг Чингэлтэй дүүрэг 5 дугаар хороо нарны тэтмийн эсрэг талд Бест центрийн 304 тод утас 88 4 66 66 86 4 66 66. Дараагийн танилцуулах банк бус санхүүгийн байгууллага нь Шүрэн капитал байна. Шүрэн капитал банк бус санхүүгийн байгууллага нь уян хатан нөхцөлтэйгээр бага хувийн хүүтэй бизнесийн болон хэрэглээний зээлүүдийг шуурхай олгоно. Хөрөнгө оруулалтын зээл 4-өөс 5.5% хүүтэй 10 сар хүртэлх хугацаатай, жижиг дунд бизнес эрхлэгчдийг дэмжих зээл 4-өөс 5.5% хүүтэй 10 сар хүртэлх хугацаатай, өрхийн хэрэглээг дэмжих зээл, орон сууц, хашаа байшин барих, хашаа байшин засах зээлийг 4-өөс 5.5% хүүтэй 10 сар хүртэлх хугацаагаар олгож байна. Утас 86 тэг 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 2 тэг 7 86 тэг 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 9 тэг 4 86 тэг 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 9 тэг 2. За, дараагийн танилцуулах авто ломбард маань орон сууц болон автомашин барьцаалсан зээлийг хурдан шуурхай олгож байна. Мөн Land Cruiser, Lexus болон Prius 20, 30, 41 автомашинуудыг унаж явах дулаан гараж тавих нөхцлөөр барьцаалсан сарын 4% хүүтэй зээл олгоно. Утас 99 10 44 76. Их ноёд авто ломбард мөн автомашин болон 99 11 дугаар барьцаалсан зээл олгож байна. Утас 88 11 20 66 91 91 62 51. City Partners банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, объект, хашаа байшин, өмчлөгдсөн газар барьцаалсан зээл олгож байна. Мөн бизнесийн болон хэрэглээний зээл олгоно. Утас 94 2 88 99 70 14 48 8. BSB Финанс банк бус санхүүгийн байгууллага нь мөн шуурхай зээл олгож байна. Орон сууц барьцаалсан 3%, хашаа байшин барьцаалсан 3.8%, автомашин барьцаалж унаад явах болон битүү гараж тавих нөхцөлтэй 4% хүүтэй зээлийг олгож байна. 500 сая хүртэлх зээл түргэн шуурхай шийдвэрлэнэ. Утас 30 27 67 99 1 87 42. Үзэгч та бүхэн маань өөрийн цаг заваа хэмнэн зар мэдээ сонинг онлайнаар худалдан авах бүрэн боломжтой болсон байгаа. Та хамгийн сүүлийн 2 дугаарыг банкны картаа ашиглан онлайнаар төлбөрөө хийн худалдан авах боломжтой. Та EPC-г зар мэдээ зэг линкэд заавал хандалт хийгээрэй. Өнөөдрийн дугаараар та бүхэндээ зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан авто ломбард болон банк бус санхүүгийн байгууллагын талаарх мэдээллүүдээ хүргэлээ. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Дараа дараагийн дугаараар дахин уулзтлаа. Түр баяртай.